Хүндэт ангийн багш минь, та биднийг зөвхөн сурагч биш, сайн хүн болж төлөвшөхөд сэтгэл, цаг хугацаагаа харамгүй зориулсан. Заримдаа бид алдаа гаргаж, шантарч байсан ч та минь бидний төлөө хэзээ ч бууж өгөөгүй. Өнөөдөр бид төгслийн баяраа тэмдэглэж, амьдралын шинэ хуудсыг нээх мөчид хамгийн түрүүнд хайрт багш таньдаа хандаж, зүрх сэтгэлийн үгээ энэхүү бичлэгээр дурсаж байна. Багштай баярлалаа, хайртай шүү. Аа, ингээд харахад цаг хугацаа үнэхээр хурдан өнгөрсөн байна. Тэгээд баярлалаа, баяртай, хайртай шүү. Багштай хайртай шүү. Багштай баярлалаа. 20 жилийн дараа уулзахад та одоогийнх шиг өршлөөгүй байгаарай. Баяртай. Ирээд авахны цаг хугацаа амар хурдан өнгөрсөн байна. За, тэгээд ирээдүйд сайн болчоод уулзцаая багшаа. Sorry, багшаа. Уурлуулж исэн бол уучлаарай, багшаа. Хайртай шүү. Мэдлийн замыг хэвлүүлж өгсөн чимдээ баярлалаа. Өргөлж уурлуулж хомдоод уучлаарай, багшаа. Өдийг хүртэл бидний төлөө зүтгэж ирсэн таньда хайртай шүү. Чөлөө өгдөгт баярлалаа. Бидний хоёр дахь эцэг их таашаа, багшаа, хайртай шүү. Үг үйлдэл бүрэн бидний төлөө байж баярлалаа, багшаа. Аа, үргэлж өмүүлж уурлаж хомдоод байсан бол уучлаарай, багшаа. Үргэлж дэмждэг байсан баярлалаа, багшаа. За, баярлалаа, багшаа. Бидний төлөө үргэлж хичээдэг баярлалаа, багшаа. Багшаа, та биднийг загнадаг байсан ч гэсэн үргэлж бидний төлөө байсан баярлалаа. Бидэнд олон зүйл заасан болж урам арилдагт баярлалаа. Та бидний амьдралын нэгэн чухал хэсэг болох 10 жилийг хамтдаа туулж, зөв замд нь хөтөлж, зүрх сэтгэлээ, эрдэм мэдлэгээ харамгүй хайрласан танд баярлалаа. Багштай хайртай шүү. Бидний төлөө хичээдэг танд баярлалаа. Зөвхөн хичээл биш, амьдрал хүмүүжил хоёр задлал байсан баярлалаа. Таны тусламж дэмжлэг байгаагүй бол бид энэ хүртэл гэж тавгүй байхасаа. Бидний ард үргэлж байсан танд баярлалаа. Итгэлийг чадсан бол болж байгаа. Бидэнд тусалж дэмжигдсэн баярлалаа. Үг үйлдэл болгон чи бидний төлөө байсан баярлалаа. Хүсэл зорилгыг минь чиглүүлж өгсөн багш таньдаа баярлалаа. Үргэлж биднийг тус дэмжиж байсан баярлалаа, багшаа. Дандаа уурлалт өгсөн дуушлаарай, багшаа. Хайртай шүү. Уурлаж хомдоод байсан дуушлаарай. Хайртай шүү танд. Үргэлж бид бүгдийг хамгаалж дэмжиж ирсэн баярлалаа. Бидний замыг ирэлцүүлж хүн болох хаан сургаж өгсөн баярлалаа. За, та хамгийн мундаг нэгэн багш шүү, багшаа. Улам олон жил багшаалж гавь багш болоорой. Бүхэл цаг үед бидний урд зогсож бидний хамгаалж хайрлаж баярлалаа, багшаа, хайртай шүү. Ардын багш таны алдар нэрийг үргэлж магтан дооглоё. No, I get so forgetful.